Тийм ээ, бид яриа тайлбар өгөөд байж болдгоо. Энэ гарч байгаа эрхцэн хэм хэмжээ тогтоож байгаа актын дотор бол ярьж байгаа зүйлүүдэд яг бүрэн шингээж оруулахгүй л үзмжийн юм болж хувирнаа. Тийм учраас тэр ажлын байран дээр нь хүнийг бэлтгэдэг, төлөвшүүлдэг, чадваржуулдаг, манлайлдаг тэр үйл явцаа шингээсэн хөтөлбөр гаргаж хэрэгжүүлэхээр л энэ хуулийн дотор багтааж оруулах. Тэгжвэл наадахч улсын хэмжээнд нэг мөр ажил болж хэрэгжинэ. Өөр арга байхгүй. Бид тэрнийг хийхгүйгээр энэ ёс зүй сахилгах хариуцлагын тухай ярихад нэн төвөгтэй. Энэ үнийг нэг хэлмээр байна. Хоёр дахь зүйл би бодоод байдгийг энэ анагаахын чиглэл боיו энэ манай эрүүл мэндийн салбарынхан боловсрол хүчнээ их зөв тим системтэй бэлтгэл байх шиг байгаа юм. Ашуусан төгсгөөд нэг 2 жил ажиллаад резидент сургаад нарийсгаж мэрэгшүүлээд ингээ яваад байна. Бид Рашус. За, батман мөгө батард нэг шүү. Аа, батрал гишүүний нэлж байгаа тав санал нэг байгаа. Энэ бүх төвшөнд нь энэ хүний бэлтгэх, төлөвшүүлэх, чадваржуулах энэ асуудлыг анхаарахгүй бол болохгүй байна. Амгаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль 11 сарын 26-нд тусгаар тогтнолё. Баярын өдөр намайг урьж эрдми хамт олон оюутнууд хамт олондоо лекц яриа хийлгэсэн. Тэнд бол шинэ эхлэлийг тавьдсан байгаа асуудал тантай бол санал нэг байгаа гэдгийг хэлье. Ер нь зөвхөн бид нар энэ хойлоор бол өмнө нь ирж явж ирсэн нэг муу жишг бол энэ дарга нар өөрийнхөө харьяанд ажиллаж байгаа албан тушаалтнуудыг дарамтлах за нэг ийм хэрэглүүр маягаар явж ирсэн. Одоо тэгвэл энэ хуулийн зохицуулалтаар бид нар бүх төвшөнд ижил ясны Заа, одоо булааны